Сэтгэл бие буюу сүнслэг сэвэрлэгээний дасгал бол зөвхөн энерги угаах биш. Сэтгэл биед, оюун ухаан, сүнсний түвшинд даралт үүсгэж байсан бүх зүйлээс ангижрах, дотоод орон зайгаа дахин цэвэр, хөнгөн, уужуу болгох үйл явц юм. Үүгээрээ бид энергиэ сэргээнэ. Хүнд сэтгэл зүй арилна. Айдас, гомдол, бухимдал хөнгөрнө. Сэтгэлийн гэгээлэг байдал нэмэгдэнэ. Дээд оршихуйн дохио зөн совин нь илүү хурц болно. За, одоо бясалгалдаа оръё. Зөв орчноо бүтээе. Тайван, тухтай, чимээгүй. Өөртөө амар тайван тэр орчноо сонгоорой. Гэрэл багатай, чимээгүй. Бас агаарыг бага зэрэг үнэртэж болно. Цэцэг, арц, мөнх ногоон сайхан анхилам үнэртэй тос ч байж болно. Нүдээ зөөлөн аний. Амьсгалдаа зөөлөн төвлөрье. Өөрийнхөө бүхий л биеийг анзаараад тайван, тухтай, амгалан байдалдаа шилжсэн байгааг нэг ажиглаад харъя. Амьсгал нь жигд, хөнгөн, зөөлөн байна уу? Гар, хөл, нуруу, хүзүү бүхий л бие эд эрхтэн тухтай байдалд суусан байна уу? Сэтгэлийн ачааг өөртөө хүлээн зөвшөөрье. Би одоо өөрийн сэтгэл, оюун, сүнсний орон зайг цэвэрлэж байна. Би өөрийн мэдэрч байгаа бүх ачааг хүлээн зөвшөөрч байна. Уй гашуу, айдас, эргэлзээ, санаа зоволт, гуниг, гомдол, атаархал, үзэн ядалт бүгд намайг нэг хэсэг хамгаалж байсан. Гэхдээ яг одоо би тэднийг чөлөөлж байна. Өөрийн оюун бодол, бие сэтгэл, сэтгэл санаа, сүнсний түвшнээс бүрэн чөлөөлж байна. Өөрийгөө бүрэн ариусгаж, өөрөөсөө тавьж явуулах тэр зөвшөөрлийг өөртөө олгож байна. Сөрөг бүхэн миний биеэс арилан замхарч миний биеийг орхин одож байна. Яг энэ цаг мөчдөө зэрэгцэн. Миний толгой дээгүүр цагаан алтлаг гэрэл бууж байна. Гайхалтай. Энэ гэрэл миний толгой, хоолой, зүрх хэвлий. Умай хөл рүү урсаж байна. Явсан замдаа бүхий л хүнд энерги, гуниг, харанхуйн уур амьсгалыг уусгаж, арилгаж байна. Толгойн оройноос хөлийн уул хүртлээ бүхий л эд эрхтнийг нэг бүрчлэн тэмтрээд бүхий л сөрөг эрчим энергийг урсган арилгаж байна. Гүнзгий амьсгал аваад өөртөө хэлээрэй. Гэрэл минь намайг бүрэн цэвэрлэлээ. Гэрэл минь намайг бүрэн цэвэрлэлээ. Гэрэл минь намайг бүрэн цэвэрлээд дууслаа. Яг одоо би өөртөө уучлалыг бий болголоо. Би өөрийгөө уучлж байна. Намайг хүлээж чадаагүй, ойлгоогүй бүх хүнийг уучлж байна. Өнгөрсөнд надад хэрэгтэй байсан ч одоо үлдэх ёсгүй бүх энергийг тавьж явуулж байна. Би одоо өөрийн гэрэлт хувь тавилан руу алхаж байна. Гэрэл. Би өөрийнхөө гараар өөрийн хувь тавилангаа зорж байна. Яг одоо би өөрийн гэрэлт хувь тавилан руу алхаж байна. Гიშгэж байна. Тэр л намайг хүлээж байсан. Би өөрийн сэтгэлийн бүхий л хүлээсийг тавьж явуулж яг өөртэйгөө нэгдэх цаг мөч. Би өөрийгөө мэдэрч байна. Миний дотор чимээгүй, тайван, хүлээцтэй амар амгаланг мэдэрч байна. Дээд оршихуй минь намайг цэвэрлэж, чиглүүлж, хамгаалж байгаад баярлалаа. Миний доторх гэрэл дахин асаж, миний замыг гэгээрүүлж байгаад талархаж байна. Бүхий л орчлон ертөнцөд талархаж байна. Гурван удаа гүн амьсгаа аваарай. Гэдсээрээ авахаа бүү мартаарай. Амьсгал авах хооронд бие, сэтгэл, сүнс гурваа мэдрээрэй. Гэрэлд нэгдсэн уужуу болсноо өөрийгөө анзаарч мэдэр. Надад яг одоо байгаа. Надад ирээдүйд байх. Надад ирэх. Намайг амар амгалан байлгах. Миний төлөө гэх бүхий л орчлон хорвоогийн юмс үзэгдэлд талархлаа. Өөртөө талархлаа. Өөрийнхөө бүхий л өнгөрснөөс одоо хүртэл чадаагүй, мэдээгүй, ойлгоогүй бүхэнд талархлаа. Яг одоо ухаарад сууж байгаа өөрийн агуу хүчиндээ талархлаа. Ойлгох гэж хичээж, уншиж, суралцаж, амьсгалж байгаа хором мөч бүртээ талархлаа. Ирээдүйд бүтээх өөрийнхөө хувь тавиландаа талархлаа. Гайхалтай. Одоо нүдээ нээгээд бясалгалын байдлаас гаръя.